Улсын баяр наадмын шагаан харван тэмцээн өчигдөр эхэлсэн. Энэ жил хот болон аймаг орон нутгийн 82 багийн 800 гаруй харваач цэцмэргнээс орж ийхүү үндэсний их баяр наадмаа өнгөллөө. Баг ер нь дээдлэн 70 баг зөвлөдөг байсан бол одоо энэ жил 82 багийн 800 гаруй харваачд одоо цэцмэргээс орон тоглож байна. За энэ жилийн баяр наадмын онцлог маань гэх юм бол одоо Асимийн хурлтад холбогдуулаад маш олон гадаадын зочид төлөөлөгчнөр төрөл засгийн удирдлагууд ирэх байгаа. За энэ үед болоод Монголын шагаарны холбоо бол улсынхаа баяр наадмын шагааг бол одоо маш сайн зохион байгуулсан. За ер нь бол яг хуу шагаан харваа манай 10 дэхэлсэн байгаа. За тэгээ өнөөдөр бол одоо 40 баг үлдсэн. За тэгээд одоо аврагаа шалруулах гэж тоглож байна. Бусад урдаан тэмцээнүүдийг бодох юм бол улсын баяр наадмын шагаа, улсын аврагаа шалруулах шагаанд бол маш их харваачд маань одоо оролцдог болсон. Одоо улс аймгийн өнцөг болон бүрээс олон мянган олон зуун харваачд маань ирж одоо улсынхаа баяр наадмынд бол одоо харуулдаг болсон байна. Нийт 82 багийн 800 орчим харваач цэцмэрнээс орсон. За тэмцээнд Дорногов, Сэлэнг, Дархан, Орхон, Архангай, Өвөр хангай, Баяонгор аймаг болон Улаанбаатар хотын багууд амжилттай оролцож байна. Тус тэмцээнд Үлэмж Дархан мэргэн 42, Дархан мэргэн 27, Гарамгай мэргэн 21, Монгол Улсын мэргэн 41, Дэд мэргэн 38, Харшгүй мэргэн 19, аймгийн Гоц мэргэн 134 оролцож байгаа. За нийт харваачдын 50 гаруй хувь нь улсын болон аймгийн цолтой, нийт оролцогчдын 60 орчим нь 35 хүртэлх насны залуу харваачд байлаа. За бид нар наадмынхаа бэлтгэлийг Дархан хотод очиж ийсэн. 7 сарын 1-ээс 7 сарын 9-ний хооронд хийгээд чөтрөөсгөлэд наадамдаа тоглож байна да. Тэ? Энэ жил манайх хоёр шин залуу манад тоглож байгаа. За тэгээд бүгд л одоо наадамдаа одтоо сайхан наадад цол зэрэг авах юм л хүсэл эрмэлзэлтэй тоглож байна да. Тэ? За шинэ харваачд маань сайхан онж байна. Агаа онцгийн хувьд бол оноо мэрэг сайн байна. За би Архангай аймгаас ирсэн. Тэгээ шинэ сурж байгаа залуучууд нэг баг болоо. Тэгээ ирж тоглолоо. Анхны жил ихэд сайн оролцлоо. Тэгээ эхнийхээ зооноос гарлаа. Тэгээ одоо тоглож байна. Тэгээ эхний жил ихэд бас самлахоор амжилт гаргалаа. Энэ жилийн наадам бол айгүй гоё болж байна. Тэгээ сайхан өнгөтэй болж байна. Аа манай баг одоо Өвөрхангай аймгийн 30 уснаас хэдэн залуучууд ирж тоглож байгаа. Миний шамнаа. Тэгээ бэлтгэл нэлээ хансан тэмцээ яхаа амжилттай явж байна. Одоо 2-3 тоглолттой байна. Гайгүй амжилттай явж байна. Яа яг өөрөө одоо шагаар баг хэдэн жил ингэж улсын их баяр наадамд оролцож байна вэ? Би одоо 30 хэдэн жил тоглож байна. 79 оноос шагаарсан. Манай аав шагаар удам байсан. Одоо энд манай 2 дуу тоглож байна. Өчигдөр буюу 7-р сарын 10-ны өдөр 72 баг 12 хэсэгт тус бүр 6 баг хуваагдсан. Хэсэг тус бүрээс 3 баг гарч 40 баг ийхүү үлдсэн. За баяр наадмын өдөр 40 баг 8 хэсэгт 5 баг болж хуваагдсан тоглосон. Ийхүү хэсэг тус бүрээс 2 баг хожлоо авч гарan шигшээ 8 шалрах учиртай. Түүнчлэн Ахмадын багийн тоглолт 10 баг 3 хэсэгт хуваагдж тойргоор тоглон хэсгээс 1 баг шигшээд гарч маргааш өглөө шигшээ баг тоглох юм а. Маргааш үндэсний сурын хасан харвааны адаг өрөг болж шан харвааны харуучтад шагнал бол хаслал болно. Үндэсний спортын нэг төрөл болсон шан харваа 1998 оноос 93 наадмын дөрөвдөг төрөл болон бүрдэгдэж баяр наадмын хөтөлбөрт аль биесээр багтсан түүхтэй. Харин 2014 онд ЮНЕСКОгийн хүн төрөлхтний бит бус соёлын өвийн төлөөллийн жагсаалтад бүртгэгдсэн билээ.